Хүү дараа юу хийх гэсэн. Сая чигээс харагдахгүй. Хаяг. Наад юу маш. Наахан энэ бүтгэл тань. Ох. Бүтгэл тань. Скул сурлааштай хэнүүдийг энэ бүрийа. Өнөөдөр манай цагдаагийн ерхий газраас хичээлийн шинжилгээ хийж байгаатай холбогдуулаад улсын хэмжээнд хичээлийн шинжилгээтэй арга явагдаж байгаа. Тэгээд энэ хичээлийн шинжилгээтэй холбогдуулаад ерөн Монгол улсад нийс Улаанбаатар замын хөдөлгөөн нэмэгддэг, энэтэй холбоотой техник зөрчил бас бусад үеэс илүү ийм нөхцөл бүрддэг. За эдгээр техник зөрчилөөс урсан зэрэг чиглэлээр зохион байгуулж байгаа ажил арга хэмжээ, анхаарах асуудлын талаар мэдээлэл өгөхөөр нийслэн цагдаагийн удирдах газрын усан зэрэг хэлцээний дарга цагдаагийн хурал ил амар мөрөн ус газрын хүүхдийн гэмтгээс усан зэрэг хэлцээний дарга цагдаагийн уранда бат зориг тээврийн цагдаагийн албаны усан зэрэг хэлцээний дарга цагдаагийн уранда Бүхбат нийтийн хэв журам хамгаалалт одны аюулгүй байдлыг хангах албаны ахлах мэргэжилтэн цагдаагийн дэд уранда нар манах над хэлцээ ирсэн байна. За ингээд нийс Улаанбаатар хотод хичээлийн шинжилгээтэй холбогдуулаад эрүүгийн болон хэв журмын нөхцөл байдал уг чиглэлд ямар байсан? Үүнээс усан зэрэг чиглэлээр ямар ажил хэмжээ зохион байгуулж байгаа талаар хурандаа амар мөрөн таны мэдээлэл хүсэж байна. Наажиж байгаа. Нийслэлийн цагдаагийн удирдах газрын усан зэрэг хэлцээний дарга цагдаагийн хурандаа ил амар мөрөн. За сэтгүүлч таав гэдэг өнөөдөр ямар ирээ. За жил бүрийн 9-р сард Улаанбаатар хотын хөдөлгөөн, иргэдийн хөдөлгөөн бол эрс нэмэгддэг байгаа. За хичээлийн шинжилгээтэй холбоотой бас ихтэй сургууль, ерөнхий улсын сургуулиудын ингээд үйл ажиллагаа бол нэгэн зэрэг эхэлдэг. За энэтэй холбоотой бас гэмтэргийн гаралт бол бас нэмэгддэг. За өнгөрсөн жилийн хугацаанд бол нийслэлийн хэмжээнд 44,000 нэг дуудлага мэдээлэл бол бүртгэгдсэн. За гэмт хэрэг зөрчил бол 1200 гаруй одоо гэмт хэрэг нийт гэмт хэрэг бол 1200 гаруй бүртгэгдсэн байгаа. За үүнээс бол хулгайн гэмт хэрэг бол 517. За халаасны хулгайн гэмт хэрэг бол бас 84 бүртгэгдсэн. За мөн үүнийг дагаад бас залилах гэмт хэрэг бас жил бүрээс ингээд нэмэгдэх ийм хандлага бол гардаг. Өнгөрсөн жилийн хувьд бол бас 17 удаагийн залилангийн гэмт хэрэг бүртгэгдсэн. За ялангуяа энэ хичээл сургууль ихсэнтэй холбоотой хулгайн гэмт хэргийн гаралт бол ихсдэг. Яагаад одоо хулгайн гэмт хэргийн гаралт бас нэмэгдэж байгаа нөхөр зэрэг тав хүн мэдж байгаа тийм ээ. Бүх одоо хүмүүс ажил сургууль, хичээл сургуульд явсан агуур бас ард гэрээ одоо тийм ээ хяналтгүй орхих тийм ээ хаалга соожныхоо цонх бэхлэгийг сайжруулаагүй улмаас ард талд нь бүх хүмүүс ажилдаа сургуульд явсан агуур хулгайн гэмт хэргийн гаралт нэмэгддэг. За мөн халаасны хулгайн гэмт хэргийн гаралт бас автобусны буудлуудаар бол бас нэмэгдэж үйлдэгддэг байгаа. За энэ дээр бол мэдээж тав хүн мэдж байгаа өнгөрсөн 5 сард нийслэлийн цагдаагийн газраас энэ нийтийн тээврийн автобусны хяналтын камеруудын үйл ажиллагааг тийм ээ Улаанбаатар смарт компанитай хамтран бас камерын ашиглалтыг бол сайжруулсан. За ингэснээр бол ер нь нийтийн тээврийн автобуснууд бол камерын ашиглалт бол сайжирсан. За халаасны хулгайн гэмт хэргийн гаралт бол энэ нийтийн тээврийн одоо газарт үйлдэгдэх нөхцөл байдал бол бас одоогоор буурч байгаа. За нэгдсэн арга хэмжээний хүрээнд бол бас ямар ажлуудыг хийгдэх вэ гэхээр зэрэг аж ахуй нэгж байгууллагууд ялангуяа ерөнхий боловсролын болон ихтэй сургуулиудын хяналтын камерын ашиглалт хадгалт одоо ямар байна вэ гэдэг дээр бол өнгөрсөн 7 хоногоос эхлээд хяналт шалгалтын ажиллагаа бол эхэлсэн байгаа. За 179 гаруй ерөнхий боловсролын болон ихтэй сургуулиудын хяналтын камерыг бол одоо шалгаад байна. За 25 зөрчил бол илэрсэн. За энэ дээр бол цагдаагийн байгууллага энэ камерын ашиглалт одоо шаардлага хангахгүй байгаа гацдаг, дүрс нь одоо сайн харагдаж өгдөггүй.
За хадгалалт одоо хадгалтын горим хангаагүй гэдэг юм уу? Энэ камерын стандартын шаардлага хангаагүй камеруудыг сайжруулах талаар сургуулийн захиргаанд бол мэдэгд шаардлагууд бол хөргүүлж байгаа. За өнгөрсөн онд хичээл сургууль эсэнтэй холбогдуулан ялангуяа 9 сард бол энэ оюутнууд бол бас баар цэнгэний газраар өөрчлөлөх. За ингэснээс бас болж хоорондоо гэмт хэрэг зөрчлийн одоо хохирогч холбогдогч болох юм тохиолдол бол бүрдэгдэж байдаг. За мөн эрүүлжүүлэгдэх юм асуудал бол гарсан. Тухайлбал өнгөрсөн онд 8 оюутан эрүүлжүүлэх байранд бас 9 сард одоо эрүүлжүүлэгдсэн мэдээ бол гарсан байгаа. Эрүүлжүүлэгдэж байгаа энэ асуудал дээр бол бид нар ихтэй сургууль бол ерөнхий улсын сургуулийн удирдлагад бол алтан бичиг хөргүүлсэн. За энэ жилийн хувьд бол мөн адилхан бас энэ ариг согтруулах ундааны хэрэглээ гэдэг юм дээр энэ оюутнууд анхаарч тийм ээ аль болоход ариг согтруулалтанд хэрэглэхгүй байхыг бас зөвлөж байна. За мөн сургуулиудтай хамтраад эрх зүйн сургууль сурчлагын ажлуудыг зохион байгуулна. За хичээл ерөнхийдөө урьдчилсан байдлаар бол бас зарим сургуулиудын 1-р курсын оюутнууд дээр сургалтуудыг бол хийгээд эхэлсэн байж байгаа. 1-р курст ер нь юун дээр анхаарах хэрэгтэй юм бэ? Хөдөө орон нутгаас ирсэн оюутнууд маань ямар тохиолдолд гэмтэргийн хохирогч холбогдогч болоод байна. Ялангуяа дээрмийн гэмтэргийн хохирогч болсон тохиолдлууд бол байгаа. Тэгвэл өнгөрсөн онд 37 дээрмийн гэмтэргийн хохирогч холбогдогч хохирч болсон. Тэгэхээр зэрэг энэ шөнө оройн цагаар, орой үеийн цагаар одоо харанхуй бүрэнхий ийм одоо газруудаар явах эсвэл ганц нэгээрээ одоо явж байгаа дээрэмдүүлэх ийм тохиолдол гарч байгаа учраас гэх мэтлэнгийн одоо ийм мэдээллүүдийг бол оюутнуудад бол өгч эхлээд байна. За ингээ хичээл эхлэхээр зэрэг энэ сургууль сурчлагын ажлыг бол бүр одоо бүлэг анги одоо 1-р курсын хэмжээнд нэгдсэн байдлаар бол бас ингээ зохион байгуулах ажлыг бол эрчимжүүлж явуулна. За дээр нь сургуулиуд дээр нөгөө оюутан цагдаа тийм ээ оюутан цагдаа нарыг урамшилт эргүүлүүдийг за мөн сургуулийн эргүүлүүдийг хүүхэд хамгаалагч нарыг гэсэн байдлаар цагдаагийн авт болон явган эргүүлийн албаагчдыг бол сургуулиуд дээр бол бас нэмэгдлэр бас ажиллуулнаа. За ариг согтруулах ундаатай холбоотой өнгөрсөн жил бас төдий 21 насны төрөөгийн үнд ариг согтруулалтанд үйлчилсэн тийм ээ ийм зөрчил гарсан. Тийм учраас энэ ариг согтруулах ундаагаар үйлчлдэг аж ахуй нэгж байгууллагуудад тавих хяналтыг хичээлийн шинжил эхснээс хойш бол эрчимжүүлж ингэж ажилланаа. За ийм дээр. Хичээлийн шинжил энэ нэгдсэн арга хэмжээний хүрээнд нийслэлийн цагдаагийн удирдах газрын хүүхдийн хэлтсээс буюу манай хэлтсээс мөн нийслэлийн цагдаагийн удирдах газраас дараах 3 чиглэлд яг ажил эрчимжүүлж ажиллах юм аа. Жаач. Ерөөсөө сургуулийн сурагч хүүхд багчуудыг зам тээврийн осол болон сургуулийн орчинд сургууль явах замдаа, гэртээ харих замдаа гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр хүүхд хамгаалалт төслийн үйл ажиллагааг эрчимжүүлнэ. Мөн түнчлэн скул полиц буюу та бүхний сайн мэддэг сургуулийн эргүүл энэ үйл ажиллагааг ялангуяа хувийн сургуулиуд маань жоохон хангалтгүй байгаа өнгөрсөн жилийн байдлаас харж байгаа. Улсын сургуулиуд маань скул полицийг бол 100% ажилуулад эргээд хяналт тавиад ажиллаад байдаг хэдий боловч хувийн сургуулиуд маань одоо скул полицийн төслийг хэрэгжүүлэхэд бас жоохон хангалтгүй байгаа. Энэ дээр бид нар хувийн сургуулийн захирлуудтай холбогдох энэ ажлыг эрчимжүүлэх чиглэлээр бол ажиллана. Мөн одоо үе тэнгийн хүүхдүүдтэй зөв үлгэр дуурайд үзүүлэх өсрийн сэргийлэгч бүлгэмийн төсөл гэж байдаг. Ахлах ангийн хүүхдүүдийн дунд өсрийн сэргийлэгч бүлгэмийг 100% байгуулах, эдгээр хүүхдүүд их зүй мэдлэг мэдээлэл олгох, эдгээр хүүхдүүдээр дамжуулан үе тэнгийн хүүхдүүдэд нь одоо гэмтрээс урьдчилан сэргийлэх ажлыг эрчимжүүлэх чиглэлээр бас энэхүү хичээлийн шинжил арга хэмжээний хүрээнд бол манай газраас бол эрчимжүүлж ажиллах юм аа. Мөн түнчлэн нийслэлийн цагдаагийн одоо энэ удирдах газрын алба хаагчдыг болон дүүрэг дээр ажиллаж байгаа хүүхд тархицсан алба хаагчдыг хүүхэдтэй хэрхэн харилцах вэ? Хүүхдэд ямар зөв одоо сургалтын арга зүйгээр мэдээллийг боломжтой хамгийн зөв хэлбэрээр олгож болох талаар алба хаагчдыгаа бас чадварчуулах чиглэлээр бол сургалтуудыг зохион байгуулах чиглэлээр ажиллана. Мөн одоо сургуулийн орчин болон нийслэлийн 152 орнд 2100 орчим өнгөрсөн жилийн байдлаар 2100 орчим эмзэг цэг тодорхойлогдсон цэгүүд байсан. Энэ бол хүүхэд гэмт хэрэг зөрчилд өртөж, хохирж ямар нэгэн байдлаар
амь нас, эрүүл мэнд, аюулгүй байдал нөхрөлд очруулж болзошгүй эмзэг цэгүүд гэсэн. Эдгээр эмзэг цэгүүдийн 1100 орчим хүндэт цагдаагийн байгууллагын хөдөлгөөн тэргүүлийн шууд хяналтанд авч эргүүллийн ажиллагааг бол явуулж байгаа. Үлдсэн бас цагдаагийн байгууллагын аль багш хүрч чадахгүй байгаа, очиж чадахгүй байгаа. Эдгээр эмзэг цэгүүдийг одоо сургуулийн сурагчдын, эцэг эхчүүдийн асран хамгаалагч нарын одоо хяналтанд оруулах хүүхэд хамгаалалт төсөл дээр томилогдсон 152 хорооны 152 ажилтныг эдгээр чиглэлээр бол нэлээд сайн үүргэжүүлж, ажлыг нь эрчимжүүлж, мэргэжил арга зүйн дэмжлэг тогтолцоо үзүүлж ажиллах юм аа. Мөн түүнчлэн сургууль эхлэхээр бас нэг зүйл бас идэвхждэг л дээ. Нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа 175 одоо цахим тоглоомын газрууд байна. Сургуульдаа явж явах ёстой хүүхдүүд маань зарим хүүхдүүд сургуулаа тасалдаг, гэрээсээ явахдаа сургуульдаа явлаа гэж явдаг хэдий боловч одоо цахим тоглоомын газар руу явдаг. Ийм цөөнгүй тохиолдлууд бол байдаг. Тэгэхээр цахим тоглоомын үйл ажиллагааг зохицуулах засгийн газрын 2014 оны баталсан журмын дагуу цахим тоглоомын газрын үйл ажиллагаанд хяналт тавих тэдэнд бас мэргэжил арга зүйн зөвлөгөө өгөх. Хэрвээ ямар нэгэн зөрчил илэрсэн тохиолдолд хуулийн дагуу хариуцлага хүлээлгэх чиглэлээр бол ажиллана. Өнгөрсөн жилийн байдлаар өнгөрсөн жилийн хичээлийн шинжил арга хэмжээний хүрээнд нийтдээ 21 газар насан туршаагүй хүүхдийг бол тоглуулсан, хонон өнжин тоглуулсан ийм тохиолдлууд илэрсэн. Тухай бүрд нь бол хариуцлага хүлээлгэж тооцож явж байсан. За манай чиглэлээр бол юм байна. За та бүхэн энэ өдрийн амрыг ирье. Хүүхдийг зам дээр ослоос өртсөн сэргийлэхийн үйл ажиллагаа бүх нийтийн үйл ажиллагаа болоод нэлээд удаж байгаа боловч энэ томчуудын хариуцлагагүй, замын хөдөлгөөний дүрмийн мэдлэг мэдээлэлгүй, хөдөлгөөндөө сахилах соёлгүй оролцдог байдлаас одоо шалтгаалаад хүүхд осолд өртөх явдал бол одоо юу гэдгийг ийм байнгын болцсон. Байнгын одоо өдөртөл нэг 4-6 хүүхд төрчдөг энгийн үзэгдэл шиг болцсон. Энэний шалтгааныг бид нар бол мэдээд байгаа. Юунаас болоод байгаа юм бэ гэдэг. Одоо жишээлбэл 2018 оны 8 сарын 20-с 9 сарын 20-ны хооронд тэгэхэд өнгөрсөн жил одоо 45 хүүхэд нас болог тэрний 5-аас 6 хүүхэд нь яг л энэ хооронд нас орчдөг. Тэгээ юунаас болсон бэ гэхэд хэлбэрийг аваад үзэхээр яг л нөгөө л хүүхдийг буруу тээвэрлдэг, харгалзах 10 хүртэлх насны 14 хүртэлх насны хүүхдийг харгалзах хөнгө хөдөлгөөнд оролцуулдаг, багш нар нь орой хүүхдүүдийг ганцаар ингэ явуулдаг. Маш тодорхой шалтгаануудтай. Энийг яагаад онцолж байгаа юм бэ гэхээр 9 сар одоо 8 сарын 29 сарын 20-ны хооронд энэ тоо өшөө их өгсдөг болж байна тийм ээ. 6 сард бас энэ тоо нэмэгдэг. Тийм учраас энэ үеүүдэд цагдаагийн байгууллага одоо нэгдсэн ажиллагаануудаа явуулж байгаа учраас нийт сэтгүүлчид, эцэг эхчүүд, багш сургууль хүмүүжүүлэгч та бүхнийг энд нэгдээч гэж уриалгах гэж байгаа. Хүүхдийг хамгаалах үүсэт. Бидний амьдралын зорилго болсон хүүхдийн маань аюулгүй байдал зам дээр одоо бүр 8 сарын 29 сарын хооронд бүр их зөрчигдөж эхэлнэ. Тийм учраас энэ шалтгааныг мэдж байгаа юм чинь энэ шалтгаануудыг бити зам дээр гаргаач гэж уриалгах гэж байна. За дараагийн нэг та бүхэнд хэлэх гэж ирсэн юм маань юу вэ гэхээр боловсрол соёл шинжилх ухааны спортын яамны сайд мэргэжлүүдээ цуглуулж байгаа тийм хоёр төрлийн гэрээ байгуулагдсан байгаа. Энэ гэрээн дээр бүх хүүхдийн аюулгүй байдлыг одоо юу гэдгийг гудам зам дээрэмдүүлэх, захим орчинд байх, замын хөдөлгөөнд оролцох гэж бүгдийг нь оруулж одоо цагдаагийн байгууллагаас холбогдож байгаа оруулсан байгаа. Одоо энэ гэрээний хэрэгжилтийг эрхэм мөндөд багш нар эцэг эхчүүд нь тав хүн хэрэгжүүлэхгүй бол тийм ээ хүүхд чинь тухайн сургуулиас эцэг их нь авахгүй 2-3 өнжих юм бол хөөгдөж магадгүй байна. Захирал бол яг уу орон тоон дээр тэнцэхгүй гэсэн үнэлгээ аваад энэ гэрээгээр ажилгүй болох ийм үндэслэлүүд байна. Хүүхдээ аюулгүй байдлыг хангаагүй. Тэгэхээр энэ гэрээг хэрэгжиж эхлэнэг цагдаагийн байгууллага хяналтаа тавиал явна. Эрхэм сэтгүүлч та бүхэн энийг сурвалжлаарай гэж хүсэх гэсэн юм. За, өөр юмгүй. Түүнээс гадна 1-5 дугаар ангийн сурагчдын дунд гараас гарт аян гэж одоо сүүлийн 5-6 жил одоо тасралтгүй явж байгаа. Тэгэхээр энэ жил одоо хичээл 1-р ангид элсэн орж байгаа 6 настай хүүхдүүдийг тухайн сургуулийн захирлууд, сургуулийн удирдлагуудад хандаа уриалахад ерөөсө 5 дугаар ангийг дуустал гараас гарт аяныг хэрэгжүүлж эцэг их асар хамгаалагч нь хүүхдэд хүлээлгэж өгч байгаа чи. Манайхан яадгүй гэхээр 1-2 дугаар ангид нь хүргэж өгдөг хэрнээ 3-4 дугаар ангид ороод ирэхээр нөгөө хүүхдүүд нь ганцаараа яваад эхэлдэг. Ганцаараа яваад ирэхээр хүүхдийн аюулгүй байдал алдагдаа зөрчигдөд ирж байгаа. Тэгэхээр гараас гарт аяны хүрээнд энэ бүх сургууль, төрийн хвшлийн сургууль, хувийн хвшлийн сургууль бүгдэнд нь хамааралтай.
бүх сургуулийн захиргаа удирдлагууд энэ дээр онцгой анхаарад 5 дугаар ангийг төгсөлтөл эцэг их асар хамгаач нь хүүхдийг гараас гарт нь хүргэж өгч ёстой шүү. Ангийн багш нар бүртгэл хөтөлж эцэг эхчүүдэд хүүхдээ хүлээж авч хүлээлгэж өгөх ёстой. Ингүүл хүүхэд одоо гэмтэр зүйчэд өртөж хохирох, ямар нэгэн байдлаар золгүй явдал учрах энэ тохиолдол эрс буурах ёстой юм аа. Энэ дээр манай сургуулийн захиргаа болон эцэг эхчүүд маань онцгой анхаараач гэж хүсэл тавьсан. Урд нь бол ер нь тэгээд хүүхэд өртсөн байхад багш нь захирал нь мэддэггүй байсан байж тээ. Одоо бол энэ гэрээгээр хүлээсэн үүрэгтэй болсон учраас яах нь вэ? Багш захирлууд дээр давхар ажлын нөгөө хөдөлмөрийн гэрээгээр гадна ийм сайдтайгаа байгуулсан гэрээгээр ажиллах нь л гэж ойлгох хэрэгтэй. Тийм учраас энийг та бүхэн маань олонд маш сайн хөргөж өгөөрэй. Эцэг эхчүүдтэй байгуулсан гэрээ, сургууль цэцэрлэгтэй байгуулсан гэрээ гэж ингэж гарсан байгаа. Үүний дараа бас орон нутгад анхаарах зүйл байгаа. Энэ талаар Нэрдромаа, нийтдромаа болоод байдаг гэдэг мөрөжлөлтөнд нормал мэдээлэл. За тэгээд манай дараа нь бас байж байгаа дараа нь бас өөр хүмүүс мэдээлэл өгөөд тэгээд бас орчин галсан бас аваар талаар бол үүний дараа нь үлээж байгаа тахчихараа за. Хөө дараа тэрийг дараа нь өгчөө. За та бүгдийн өдрийн амрыг ирээ. За улсын хэмжээнд насан туршийн хүүхдээс үйлж байгаа гэмтэл түүнээс өрцөн сэргийлж чиглэлээс тодорхой олон төрлийн ажил хэмжээг бол авч хэрэгжүүлэн ажиллаж байгаа. За 2019 оны хичээлийн 18 оны хичээлийн жил дуусаад одоо ингээд хүүхдүүд ялангуяа бага ангийн 1-5 6 дугаар ангийн хүүхдүүд амардаг. За энэ асуудал хүүхдүүд амарсны дараа хөдөө орон нутагт мал хар гардаг. Айлд очиж мал малдаг. За айлдын хурдан морь ундаг. За энэ байдал одоо ингээд энэ байдал ингээд үргэлжилдэг. За энэ асуудал маань одоо хичээлийн шинэ жил эхэлж байгаатай холбогдуулаад төрийн болон төрийн бус байгууллагууд ялангуяа хүүхд эрхийг хамгаалдаг байгууллагууд маань энэ хөдөө айлд мал малхаар явсан хурдан морь унахаар явсан хүүхдүүд маань эргэж хичээлдээ орж ийн үү, хичээл сургалтанд хамрагдж ийн үгүй гэдэг энэ асуудалтай бас нэлээ манай хүүхд эрхийг хангадаг байгууллагууд эдийн анхаарлаа хандуулж ажиллах шаардлагатай байна. За энэ дээр цагдаагийн байгууллагаас хэдий хяналт тавьж ажиллаж байгаа ч гэсэн бас сум орон нутгийг хороо хариуцсан хэсгийн ахлагч нар хэсгийн хорооны засаг дарга за хүүхдийг хамгаалсан байгууллагууд энэ дээр нэлээ сайн анхааж ажиллах шаардлагатай. За тэгэхгүй одоо сургуульд орох хугацаа болцоод байдаг. Тэгэхгүй айл очиод маллаад ингээ хөдөлмөр эхлээд яваад нөгөө айл маань тухайн хүүхдээ сургуульд нь оруулдаг, хичээл сургуультанд нь хамруулдаг бас нэг ийм төс товчлууд бас ялангуяа хөдөө орон нутагт бас нэлээ байгаад байгаа. Энэ тал дээр бас манай холбогдох байгууллагууд бас нэлээ анхаарч ажиллах шаардлагатай байна гэж хэлмээр байна. За дараагийн дугаарт нь хичээлийн шинэ жил эхэлж байгаатай холбогдуулаад за нийслэхгүй бас орон нутагч бас мөн хулгайн гэмтэргүүд их хэсдэг. За ялангуяа хулгайн гаруучны хулгайн гэмтэргүүд бас нэлээ их хэсдэг байгаа. Энэ дээр бас манай эцэг эхчүүд, сургууль, нийгмийн ажилтан, ерөнхий боловсролын сургуулиуд бас нэлээ сайн анхаарч ажиллах шаардлагатай. Эцэг эхчүүд маань одоо сүүлийн үед нөгөө хүүхдүүдээ бас үнэтэй за ухаалаг утаснууд авч өгдөг болсноос хойш одоо ингээд хүүхдүүд маань энэ төрлийн одоо гэмтэргийн хохирогч холбогдож болох одоо ийм нөхцөл байдал нэлээ үүсэх хандлагатай болчиход байна. Ийм учраас одоо сургуулиас тавьж байгаа боловсон соёлын ухааны яамнаас тавьж байгаа шаардлагын дагуу одоо тоочтой утас буюу одоо нэг ухаалаг утаснаас татгалж тоочтой туслуутай утсыг бас хүүхдүүдэд авч хэрэглүүлээч гэж бас ингэ цагдаа бол бас хэлж байна. За нийсээ энд түрүүн би халаасны хулгайн гэмтэргийн гаргалт нь байна. Одоо Улаанбаатар смарттай хамтраад нөгөө камержуулах ажлыг зохион байгуулсан байна шүү дээ. Одоо дахиад бид нар нийслэн цагдаагийн байгууллага энэ Улаанбаатар смарттай компанитай хамтраад Солонгос руу энэ 20 мянган ширхэг нэг автобусны нэг картн дээр энэ халаасны хулгайн гэмтэргээс орсон сэргийлэх сэрвэрлүүлэг мэдээллийг ингээд картн дээр нь оруулаад 20 мянган ширхгийг хэвлүүлээд ингээд иргэдтэй бас энэ карт худалдаалах цэгүүдээр энийг зохион байгуулалт явж байгаа. Тэгээ энийг бас иргэдтэй бас мэдээлээд ингээд энэ карт худалдаж аваад гэдэг бас хэлмээр байна. За баярлалаа. За нийсийн цагдаагийн удирдах газрын дэд бүгэ захиргаа удирдлагын газрын дарга нэмдаа гаргаж байна. Та тийшээ гараад байж байгаа. Хөө дарга байж байгаа. Эний дараа бас мэдээлэлтэй байгаа шүү. Манай сэтгүүлч нар байж байгаа. Хөө дарга байж байгаа. Орчны авартай холбоотой нэлээд асууж байна. За, та бүхэн мэдж байгаа нийслэн цагдаагийн байгууллагт нутаг дэвсгэрлүүн хороод руу цагдаагийн хэсгийг нэмэгдүүлсэн ийм шийдвэрийг цагдаагийн ерхий газрын дарга тушаалаар гаргасан. За энэ талаар манай
нийслэлийн цагдаагийн удирдах газрын дэд бөгөөд цаграаны удирдлагын газрын дарга цагдаагийн хурамдаа нэм даваа 5 мөнгө К нэм даваа. За та бүхэн энэ өдрийн амрыг ирж мэдчихлээ. За хууль зүйн дотоод хэргийн сайдын 2019 оны 8 дугаар сарын 8-ны өдрийн А108 дугаар тушаалаар нийслэлийн цагдаагийн газрыг нэршлиг өөрчилж нийслэлийн цагдаагийн удирдах газар болсон. За энэтэй холбогдуулаад нийслэлийн цагдаагийн газрын харьяа нэгжийн бүтцийг иргэдэд ойртуулсан оновчтой бүтэц зохион байгуулалтанд оруулах ямар боломж нөхцөл байна гэдгийг судлах үүрэг өгөхээ ажлын хэсгийг цагдаагийн ерөнхий газрын даргын тушаалаар цагдаагийн ерөнхий газрын тэргүүн дэд дарга цагдаагийн оронд отгон зориулаар ахлуулсан ажлын хэсэг байгуулагдаж ажилласан. За энэ ажлын хэсэг нийслэлийн цагдаагийн газрын харьяа нэгж тэр дундаа одоо дүүрэгдэх цагдаагийн байгууллагын одоо нэгжийн бүтэц ямар хувь зохимжтой албаагчдын ажлын ачаалал мөн давхардал хийдэл за энийг бол тэнцвэртэй байдлыг хэрхэн хангаж болох уу гэдэг талаар судалгааны ажлуудыг хийсэн. Судалгаа хийхдээ цагдаагийн байгууллагын яг одоо нэгжтэр үр гүйцэтгэж байгаа албаагч нэгүрийн саналыг авах ажлыг бас зохион байгуулсан. За ингэснээр бол албаагчтайгаас авсан саналыг нэгтгэн дүгнэж дээр нь одоо бас нутаг дэвсгэрийнхээ Улаанбаатар нийслэлийн одоо нутаг дэвсгэрийн онцлог нөхцөл байдал мөн одоо хүн амын тоо төвлөрөл бүтэц гэсэн энэ бүх одоо нөхцөл байдлуудыг судлахаас гадна гадаадын орнуудын одоо ижил төстэй байгууллагуудын буюу нийслэлийн цагдаагийн хотын цагдаагийнхын бүтцүүдийг бас давхар судлах ажлыг зохион байгуулад нийслэлийн цагдаагийн удирдах газрын харьяа дүүрэгдэх цагдаагийн нэгжийн бүтцийг 2019 оны 8 сарын 27 өдрийн тушаалаар баталсан. За энэ бүтцийг хэрхэн яаж хийх үү гэдэг дээр энэ дээр бол судалгааны ажил хийхдээ давхар бас хууль эрхцэн үндэслэл юу байна уу гэдгийг бас үзсэн. За мэдээж энэ хэрэг бас альва шийдвэр гаргахад бол хууль зүйн үндэслэлийг нь голдож анхаарах хэрэгтэй. Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжлэлийн удирдлагын тухай хуулинд бол Монгол Улсын нутаг дэвсгэр төр байгууллагын одоо тогтолцоог бол аймаг нийслэлэн дүүрэг хороод гэсэн бүтцтэйгээр байдаг. За эндээс улбаалаад цагдаагийн албаны тухай хуулинд бол цагдаагийн байгууллагын тогтолцоог цагдаагийн байгууллага нь цагдаагийн төв байгууллага түүний харьяа алба нэгж нутаг дэвсгэрээр хариуцсан цагдаагийн байгууллагаас бүрднэ гэж заасан. За дээрээс нь гэмтгэрээс урьдчилан сэргийлэх тухай хуулинд харьяа нутаг дэвсгэртэй гэмтгэртэй тэмцэх урьдчилан сэргийлэх ажлыг нэгсэн төлөвлөгөөтэйгээр зохион байгуулахаа шаардлагатай гэсэн ийм заалтууд байдаг. Энэ хуулиудыг үндэслэл болж энэнийг одоо хэрэгжилтийг хангах зорилгоор одоо энэ нутаг дэвсгэр хариуцсан цагдаагийн байгууллага буюу дүүргийн цагдаагийн хэлтсийн бүтцийг гаргасан юм аа. За энэ бүтэцэнд шилжүүлснээр ямар үр дүнд хүрэх вэ гэдгийг урьдчилсан байдлаар та бүхэнд бас хүрэх боломжтой нөхцлүүдийг нь танилцуулъя. За нутгийн өөрөө удирдах ёсны байгууллага буюу дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргатай бол нэг бодлогоор харилцаж ингэснээр гэмтгэрээс урьдчилан сэргийлэх хуулийг хэрэгжүүлэх өөрөөр хэлбэл харьяа нутаг дэвсгэртэй гэмтгэртэй тэмцэх урьдчилан сэргийлэх ажлыг нэгсэн төлөвлөгөөтэйгээр зохион байгуулах нөхцөл бүрдэж байгаа юм аа. За мөн ажлын байрны давхардал хийдлийг арилгаж албаагчдын ачааллыг тэнцвэржүүлэх хилцүүдийн үйл ажиллагааг харилцан уялдаа холбоог сайжруулах боломжтой болж байгаа. За энэ бүтц дээр нэг онцлог нь юу гэхээр дүүргүүдийн цагдаагийн нэгжүүд дээр нийтдээ бол 16 хороог шинээр 16 хэсгийг шинээр нэмж байгуулсан. Өмнө нь бол 17 хэсэг байсан. Зарим хороод нь бол хэсгүүдэд харьяалагддаг. Ингээд нийтдээ 33 хэсэг байгуулснаар цагдаагийн байгууллагын ажил үйлчлэгийг иргэдэд ойртуулж хүртээмжийг нэмэгдүүлэх боломж бүрдэж байна гэж байна. За энэ бүтцийг хийхдээ энэ тэр шинээр хэсэг байгуулах энэний ажлын оронтой зохион байгуулалтыг хэрхэн яаж зохион байгуулсан гэхээр цагдаагийн ерөнхий газрын болон нийслэлийн цагдаагийн удирдах газрын удирдлагын бүтцээс нийтдээ 52 оронтойг дүүргийн нэгжид шилжүүлсэн. За ингэснээр бол цагдаагийн байгууллагын үндсэн чиглэл үүрэг болох гэмтгэртэй тэмцэх нийтийн хэмжээний сахиулга мөн дээр дурдсан тэр
гэмтрэлээс урьдчилан зэрэглэл хуулинд заасан үйл ажиллагааг иргэдэд ойртуулж хүртээмжийг нэмэгдүүлэх энэ боломжийг нь бас бүрдүүлсэн гэж үзэж байгаамаа. За нийслэлийн цагдаагийн газрын энэ саяны энэ бүтцээр бол аль болохоор удирдлагын бүтцийг цөөрүүлж яг нэгж хороон дээр гүйцэтгэх цагдаагийн албаагчийн энэ нэгжийн бүтцийг бэхжүүлсэн нь бол энэ дээр бол бас том алхам болсон гэж үзэж байна. Энэ дээр бол хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр бол зарим мэдээлүүд бас гаргасан байгаа. Энэ нь бол одоо нийслэлийн цагдаагийн газар 17 хэллээс Төвийн Улаанбаатарын хэмжээнд 14 хэлцтэй байгаа. Энэ бүтц нь бол хэвээрээ явж байгаа. Энэ дээрээ нэмж одоо хэсгүүдийг бүх хороолуудыг бол ингээд хэсэгт хуваарласнаар бас хороо болгоно одоо удирдлагын нэг бүтцийн багийн системд орж за энэ иргэдийн эрх ашигыг одоо хангах нөхцөл нь бүрдэж иргэд цагдаагийн одоо хамтын ажиллагаа ойртон нэгтрэх ийм ач холбогдолтой гэж удирдлагын зүгээс үзсэн. Мэдээллийг танилцуулсан. За нэмнүүд орохт баярлалаа. За та бүхэн одоо урьдчилан үйлдсэн дэргийн талаар бол манай тээврийн цагдаагийн албаны улсын зэрэглэлийн дарга гадаад байж байгаа. Үлдсэн хэсэг баярлалаа. За манайхан түр байж байгаарай. Өнөөдөр унтраацсан үү? 9 дугаар сарын сүүл 10 дугаар сарын эхээр Ариун сургууль сэтгүүлчдийн